Исая 1-р бүлэг. Юдагийн хаан болох Үзия, Йотам, Ахаз, Хизкиа нарын өдрүүдэд Юда болон Иерусалимийн тухай Амозын хүү Исаягийн үзсэн үзэгдэл. Аяа тэнгэр минь сонсогдун, газар минь чих тавигдун, эзэн айлдаж байна. Миний өсгөж дорносон хүүгүүд миний эсрэг бослоо. Шар уурын эзнээ таньдаг, илжигч эзнийхээ твшиг таньдаг, харин Израиль мэддэггүй, миний хүмүүс ойлгодоггүй. Халаг нүгэлт үндэстэн, гимд дарагдсан ард түмэн, хорлогчдын уруудам ялзарсан хүүгүүд. Тэд эзнийг орхилоо, тэд Израилийн ариун нэг жигшин түүнээс гэдрэг ирлээ. Та нар урал шарвсаар дахин хаанаа зохиулмаар байна. Толгой нь бүхэлдээ өвчтэй, зүрх нь бүхэлдээ ядруу байна. Хөлийн улнаас толгой хүртлээ эрүүл газар алга. Шахаагүй, боогоогүй, тосоор зөөллөөгүй, шарах сорив өмхий ярал байна. Та нарын газрын эзгүүрч, та нарын хотууд галж шатаж, тариан талбайгч нь та нарын нүүрэн дээр харийнхан залгиж байна. Харийнхнаар устгагдсан хоосрол, усан үзмийн талбай дах нуугч, үргэс тэмхний талбай дах Маначи овоохоо болон бүслэгдсэн хот мэт Сионы охин орхигдов. Хэрэв түмэн цэргийн эзэн цөөн хүмүүсийг бидэнд амьд үлдээгээгүй бол бид Содомтой адил болж Гоморатой төстэй байцгаах байсан. Содомын захирагчдаа эзний үгийг сонсогдсон Гоморагийн хүмүүсээ бидний Бурхны зааварт чих тавигдун эзэн айлдаж байна. Та нарын олон тахил надад юу юм бэ? Би хуцын шатаалт тахил бордсон үхрийн өөхөнд бүр цадлаа. Надад бух хураг ямааны цусч таалагдсангүй. Та нар миний өмнө үзэгдэхээр ирэхдээ миний хашааг дэвслэхийг хэн шаардсан бэ? Зохисгүй өргөлөө цаашид бүү авчиртун утлагч надад жигшүүртэй байна. Шин сар амралтын өдөр цугларалтын дуудлага болох бузар гин болон ёслолын чуулганыг би төвчж чадахгүй. Та нарын шин сарын баяр тогтоосон найруудыг би үзэн ядаж байна. Тэдгээр нь надад дарамт болж тэднийг үүрснээс болж би ядарч байна. Та нар гараа өргөх үед би та нараас мэлмигээ нуун, тийм ээ, та нар олонтаа залбирсан ч би сонсохгүй. Та нарын гар цусаар бялджээ. Бийсээ угаахтун өөрсдөө цэвэрл, миний хараанаас бузар муу үйлсээ зайлуул, нүгэл хийхээ болихтун, сайныг үйлдэхэд суралц, шудраг ёсыг ир, хэрцгий догшныг зэмэл, өнчнийг хамгаал, бэлэвсэн göмгөөлөхтун, наашир хамт хэрэлцэе гэж эзэн айлдаж байна. Та нарын нүглүүд час улаан мэт боловч цас шиг цагаан болно. Тэдгээр нь хүрэн улаан боловч ноос шиг болох болно. Хэрэв та нар зөвшөөрч дуулууртай дагвал энэ газрын хамгийн сайныг идэнэ. Харин та нар эсэргүүцэж босвол ил дээр цавчигдана гэж эзний ам айлдаж байна. Итгэмжит хот яаж янхан болсон бэ? Зүв шударгаар дүүрэн энд үнэн зөв хоноглдог байсан атал, харин одоо алуурчдаар л дүүрчээ. Чиний мөнгө хог болсон, чиний дарс усаар шингэлэгдсэн, чиний ноёд бол бослог гаргагчид, тулгаачдын найзууд хүмүүр хахуйлд дуртай бөгөөд шан харамж хөөцөлддөг. Тэд өнчнийг хамгаалдаггүй, бэлэвсний өргөдлийг хүлээн авдаггүй. Тийм учраас түмэн цэргийн бурхан эзэн Израилийн хүчит нэгэн тунхаглаж байна. Аяа, намайг эсэргүүцэгчдээс би чөлөөлөгдөж, дайснуудаас өөрийнхөө өшөөг авна. Би бас мутраа чиний эсрэг эргүүлж, чиний хогийг бүхэлд нь шүлтэд хийх мэт цэвэршүүлж, бүх холцыг чинь зайлуулна. Би танаа шүүгчдийг анхных шиг нь мөн зөвлөхүүдийг чинь эхнийг шиг нь сэргээд, үүний дараа чи шудраг хот, итгэлт хот гэж нэрлэгдэнэ. Сион үнэн шударгаар аврагдахад түүний гэмшсэн нэгэн зөвхт байдлаар аврагдана. Харин гэмтнүүд, нүгэлтнүүд хамтдаа бяцлагдан эзнийг умартагчдад төгсгөл ирнэ. Та нар өөрсдийн хүссэн царснаас болж ичнэ. Та нар өөрсдийн сонгосон цэцэрлэгээс болж гутамшиг болно. Учир нь та нар навчилсан хийсэх царс мэт ямар ч усгүй цэцэрлэг мэт болно. Хүчтэн нь хуурайшсан мод болж түүний үйлс нь оч болно. Тэд хоёулаа хамтдаа шатах бөгөөд түүнийг хинч унтраахгүй. Исая 2-р бүлэг. Юда Иерусалимийн талаар үзсэн Амозын хүү Исаягийн үг. Эцрийн өдрүүдэд эзний өргөөний уул нь уусын тэргүүнээр тохоогдсон толгодын дээгүүр өргөгдөн бүх үндэстнүүд түүн рүү цутган ирнэ. Олон ард түмнүүд ирээд эрцгээ эзний уул руу, Яаковын бурхны өргөө рүү явцгаая. Тийхүү тэрээр бидэнд өөрийн замыг зааж бид түүний жимээр алхах юм гэцгээн. Учир нь хууль Сионоос гарч эзний үг Иерусалимээс гарна. Тэр үндэстнүүдийн хоорондохыг шүүж олон ард түмнүүд шийдвэр гаргах болно. Тэд илдээ анжисны хошуу, жадаа хадуур болгон давтна. Үндэстнийхээ эсрэг илд далайхгүй бөгөөд дахин хизээж тэд дайтахад суралцахгүй. Яаковын гэрээ эрцгээ эзний гэрэл цөмөр алхацгаая. Та өөрийн ард түмнийг буюу Яаковын гэрээг хаялаа. Юу гэвэл тэд дорны нөлөөг авч филистичүүд шиг мэрэгч төлөгчдөөр дүүрэн болж харийнхны хүүхдүүдтэй наймаалцаж байна. Тэдний нутаг мөн алт мөнгөөр бэлхэж тэдний эрдэнсийн санд эцэс төгсгөл алга. Тэдний нутаг мордоор дүрч тэдний тэрэгнүүд эцэс төгсгөлгүй аж. Тэдний нутаг мөн шүтээнүүдээр дүүрэн тэд өөрсдийн хуруугаар хийсэн гарынхаа бүтээлэг шүтдэг. Тиймээс хүн номхотгож, хүн басамжлагдсан ч гэсэн тэднийг бүү уучил, эзний аим шиг түүний жавхлан сүр хүчнээс зугтаж хавцалж шуургаж шороонд нуугдахтун. Харин тэр өдөр хүний бардам харц басамжлагдаж, хүний ихэмсэг зан номхотгогдож, эзэн ганцаараа өргөмжлөгдөнө. Бардам ба ихэмсэг өргөгдсөн хүн бүрийг басамжлах өдөр түмэн цэргийн эзэнд бий. Энэ нь Ливаны ихэмсэг өргөгдсөн бүх Башааны бүх царс болон бүх ихэмсэг уул, бүх өргөмжлөгдсөн толгод альва өндөр цамхаг, альва бэхлэгдсэн хэрэм, таршишийн бүх усан онгоц, бүх үзэсгэлэнд гар урлалын эсрэг байх юм.
Тэр өдөр хүний бардамнал нь номогдогдож хүмүүсийн ихэмсэг зан нь басамжлагдахад эзэн ганцаараа өргөмжлөгдөнө. Шүтэнүүд оргуу алга болно. Эзэн газрыг донслохоор босоход түүний жавхланд сүр хүч болон аимшигын өмнө хүмүүс хадны агуу газрын гав руу орно. Тэр өдөр хүмүүс мөргөхөөр өөрсдөдөө зориулан бүтээсэн мөнгөн шүтээнүүд болон алтан шүтээнүүдийн сохор номин сарсан багва хаанууд руу шидэлцгээв. Энэ нь эзэн газрыг донслохоор босоход түүний жавхланд сүр хүч аимшигын өмнө хүмүүс хадны агуу хавцлын ан цав руу орохын тулд ажээ. Хамраараа амьсгалдаг хүнийг хүндлэхээ бол учир нь тэр хэр үнэтэй юм бэ? Исая 3 дугаар бүлэг харагдан түмэн зэргийн бурхан эзэн хангамж тусалцааг Ерүслим болон Юдаагаас зайлуулах гэж байна. Талхны бүх хангамж, усны бүх хангамж, хүчит эрс болон дайчид, шүүгчид ба иш үзүүлэгч, төлөгч ба ахлагч, тавьтын ахлагч ба хүндэт хүн зөвлөгч ба уран зураач болон чадварлаг илвчдийг ч зайлуулна. Би нялх хүүгүүдийг тэдний ноёд болгож ирэх хүүхдүүд тэднийг захирна. Ард олон дарлагдаж хүн бүр нэг нөгөөгөө хөршөө дарлаж залуусны өвгөд руугаа захирагдахсад нь хүндэт хүмүүс рүү дайрна. Нэг хүн эцгийнхээ гэрт ахыгаа барьж авч чамд нөмрөг бий чи бидний нэх захирагч бол энэ балгаснууд чиний гар дор орно гэж хэлэхэд тэр өдөр өнөөхөн дуугаа өндөрсгөн би эмч болохгүй манай гэрт талахч байхгүй нөмрөгч байхгүй тийм учраас намайг ард түмний захирагчаар томилох ёсгүй гэх болно. Юу гэвэл Ерүслим бүдэрч Юда унлаа учир нь тэдний хэл болон үйлс нийсний эсрэг байж түүний сүр хүчит оршихуун эсрэг босжээ. Тэдний цурааны хувирал царайны хувирал өөрсдийнх нь эсрэг гэрчилдэг. Тэд Содом шиг өөрсдийн нүглээд алдлалгүй дэлгэн үзүүлдэг. Өөрсдийнхөө дээр бузар мууг авчирсан тэд золгүй. Сайн сайхан яваарай гэж зөв хүмүүст хэлэхдээ учир нь тэд өөрсдийнхөө үйлдэлийн үр жимсийг идэх болно. Хар санаатан золгүй. Муу мухан түүнтэй хамт байг. Яагад гэвэл тэр гарынхаа хувийг хүртэх болно. Ард түмэн минь хүүхдүүд тэднийг дарлаж эмэгтэйчүүд тэднийг захирдаг. Ард түмэн минь та нарыг дагуулагчид та нарыг төөрүүлж замыг чинь бодлуулж байна. Эзэн зарга мэдүүлэхээр босож хүмүүсийг шүүхээр зогслоо. Эзэн өөрийн ард түмний ахлагчид болон ноёдтой хамт шүүхэд орж байна. Усан үзмийн талбайг та нар цулмсан, ядуусаас дээрэмдсэн олд чинь та нарын гэрт бий. Миний ард түмнийг дарлаж ядуусын нүрийг дунтаглана гэдэг чинь юу гэсэн үг вэ? Түмэн зэргийн бурхан эзэн айлдаж байна. Эзэн ийхүү айлдав. Сионы охид бардам учраас толгоогоо өргөн үдсэн харцаар ширтэн алхаж хөлийн бугуйвчаа хүртэл жингэнүүлэг ихэмсгээр алхаж байна. Ийм учраас эзэн Сионы охидын хуухыг нь яршуулан зовоон. Эзэн тэдний магнааг нь нүцгэлэн. Тэр өдөр эзэн тэдний хөлийн бугуйвч толгойн зүйлт саран элбэртэй чимэглэл эмэг бугуйвч гэвлүүр малгай хөлийн гинж бүс сүрчгний хайрцаг сахиус хурууны бүгж хамрын гарих ёслолын хувцас гадуур цамц нөмрөг мөнгөний төрөвч тойл дотуур хувцас алчуур гэвлүүр зэргийг бүгдийг нь авч хайн англиун сүрчгийг өмхий ус бүсийг олс гоёмсог зассан үс нь халцарсан хуйх сайхан хувцсыг тааран өмсгөл үзэсгэлэн гоо бичгүүрийн тамга орлоно. Танай ирчүүд элдэнд танай хүчнүүд дайн дунан түүний дааман хаалганууд гашуудан уйлж хаягдсан тэрээр газар дээр сууна. Исая 4 дугаар бүлэг тэр өдөр 7 эмэгтэй нэг хүнээс зууран бид өөрсдийнхөө талхыг гэдэж өөрсдийнхөө хувцсыг өмснө зөвхөн биднийг өөрийнхөө нэрээр дуудуулж бидний зэмлэлийг зайлуулаач гэж хэлнэ. Тэр өдөр эзний мөчөр үзэсгэлэнтэй сүр жавхлантай болж газрын үр жимс Израилийн амьд үлдгэсдийн бахархал чимгэн болно. Энэ үед Сионд үлдэж Ерүслим доторсон хүмүүсийг ариун хэмээн дуудана. Тэд бол Ерүслимд амьд хэмээн тэмдэглэгдсэн хүмүүс юм. Эзэн шүүлтийн сүнс ба шатаагч сүнсээр Сионы охидын бузрыг угааж Ерүслимийн цус урсгалтыг түүний дотроос ариусгасны дараа эзэн Сион уулын бүх дэвсгэр болон түүний чуулгануудын дээгүүр өдөр нь үүл утаа ба шөнөнд дүрлсэн галын гэрлийг бүтээх болно. Учир нь бүх сүр жавхлангийн дээгүүр бүр хүүл байх болно. Өдрийн аагам халуунаас сүйдэрлэх бүхээг шуурга борооноос хамгаалах хорогдох газар тэнд байх болно. Исая 5 дугаар бүлэг би одоо хайрцтай зориулж түүний усан үзмийн талбайн тухай хайртынхаа дуугдуулъя. Миний хайрт маш үржин шимтэг үэн дээр усан үзмийн талбайтай байсан юм. Тэр эргэн тойрныг нь малтаж чулуунуудыг нь зайлуулад шилмэл усан үзмийг суулгаж талбайн голд цамхаг босгоод түүний дотор усан үзмийн шахуурга суулгаж гин. Тэгээд тэр сайхан усан үзм гарна гэж хүлээж байтал зэрлэг жим сургажээ. Одоо Ерүслимийн оршинд суугчид Юдагийн ирчүүдээ би болон миний усан үзмийн талбайн хоорондохыг шүүхтэн үү? Усан үзмийн талбайдаа миний хийгээгүй өөр юуг би хийх ёстой байсан юм бэ? Сайн усан үзм гарна гэж би хүлээж байхад яагаад зэрлэг жимс гарсан бэ? Би өөрийн усан үзмийн талбайдаа юу хийх гэж байгаагаа та нарт өгүүлье. Би түүний хайс шивээр авч хаяад шатаана. Би ханыг нь нурааж талхлагдсан газар болгоно. Би талбайг эзгүүрүүлэн хаяад тайрч арчлахгүй зэйтүүдэхгүй. Харин өргөст бот үүргэн ургана. Түүн дээр бороо бүү оруул гэж би үүлнэс тушаана. Яагад гэвэл түмэн зэргийн эзний усан үзмийн талбай бол Израилийн гэр түүний таалан сойрхдог ургамал нь Юдагийн ирчүүд юм.
Тэр шударга үннийг ирсэн боловч цус урсахыг үзв, зөвийг ирсэн боловч зовлонд дууг сонсчээ. Ямар ч зайгүй болтол нь байшин дээр байшин нэмж талбайтай нийлүүлэгчид хаслантай. Та нар газрын дунд ганцаараа амьдрах гэж ингэжээ. Миний чихэнд түм зэргийн эзэн үнэхээр олон байшингууд хоосорч том сайхан нь хүртэл эзэнгүй болно. Усан үзмийн 10 акр газар нэг баат дарс гаргаж нэг омоор үрэн нэг эфа тариа ургуулна гэж тангаргалав. Хатуу архины хойноос хөөцөлтөн өглөө эрт босон дарсанд цөхөөтлөө үдэш орой болтол байгчид хаслантай. Тэдний найр нь лир босоо ятга хингэрэг лимб дарсаар хөгжин гэвч тэд эзний үйлсийг үл анхаарч түүний мотрын ажлыг тунгааж бодохгүй. Миний ард түмэнд мэдлэг дутснаас болж тэд цөлөгдөн тэдний хүндэт хүмүүс нь өсөж олон түмнэн цангаж зовно. Тиймээс үхрсдийн орон хоолойгоо өргөсгөн амаа хязгааргүй ангаалгав. Иерусалимийн сүр жавхлан олон түмэн түүний дуу чимээ хөгжил баясал тийшээ буун. Хүн номхотогдож хүн басамжлагдана, бардам хүний нүд ч басамжлагдана. Гэвч түмэн зэргийн эзэн шүүхээр өргөмжлөгдөж ариун бурхан ариун байдлаа үнэн зөв дотор үзүүлнэ. Хургнууд өөрийн бэлчээрт байгаа шиг идээшилж баячуудын оргисон газарт харийнхан хоолно. Худал хуурмгийн аргамжаар шударга бус явдлыг авчирч тэрэгний татлагаар нүглийг татгачид гаслантай. Тэр түргэн хийж өөрийн ажлаа яарвчдаг бид үзмээр байна. Израилийн ариун нэгний зорилго ойртон ирэх болтугай. Бид мэдмээр байна гэж өгүүлэгчд хаслантай. Мууг сайныг муу гэж нэрлэгчд харанхуй гэрлийг харанхуугаар солигчд гашууныг амттай гашуунаар орлуулагчд хаслантай. Өөрийнхөө нүдэнд мэрэгэн болж өөрсдийнхөө бодолд ухаалаг байгчд гаслантай. Дар суухтаа баатар хатуу арх найруулахтаа зоригтой байгчд гаслантай. Хахуулаас болж нүгэлтнийг зөвтгөж шудраг хүмүүсийн зөв байдлыг зайлуулагчд гаслантай. Тийм учраас галын хэл сүрлийг төмөрдөн галын дүлд хуухлагдахын адил тэдний үндэс нь өмхөрсөн мэт болж тэдний цэцэг нь тоос шиг хийсэн. Учир нь тэд түмэн зэргийн эзний хуулийг үл тоомсорлон Израилийн ариун нэгний үгийг үзэн ядсан. Үүний улмаас эзний уур хилэн өөрийн ард түмний эсрэг шатаж тэдний эсрэг мутраа сунгаж тэднийг цохиж унгав. Уул хөдлөн тэдний хүүрэн гудамжнуудын голд хог хаягдл мэт хийвтэн. Үүгээр түүний уур хилэн иргсэнгүй тэр мутраа сунгасан хിവэр байна. Тэр бас алс хоолын үндэстэн рүү туг өргөж газрын мухраас тэдэн рүү эсгэрн харагтун тэд өтөр түргэн ирнэ. Тэдний дотроос хэн ч ядарч бүдрэхгүй, нэгэнт нэг ч хүн дуг хийхгүй, ундахгүй, тэдний ууцсан дэх бүснүү тайлагдахгүй, нэг ч хүний гутлын үдээс нь тасрахгүй. Тэдний сум нь хурц, нум нь хөвчилсөн, мордын туурайн захиур мэт тэрэгний мөөр нь хуй салхи мэт ажээ. Тэдний хүрхэх нь эм арслан мэт ажээ. Тэд арслан залуу арслангуучиг архирж олзоо шүүрэн авахтаа архирдаг. Тэд олзоо аваад явхад түүнийг нь хэн ч чөлөөлөхгүй. Тэр өдөр далайн түрхрэлт мэт тэд ард түмэн рүү хүрхэрн хэрв нэгэн хүн газар руу харвал тэнд харанхуй уй гашуу болон гэрэл нь хүртэл өвлөөр харанхуйлагдсан нь үзэгдэнэ. Исая 6 дугаар бүлэг. Узийн хааны нас барсан жил би эзнийг синти дээр өргөмжлөгдөн дээдлэгдэн заларч түүний нөмөргийн хормойн сүмийг дүүргэж байхыг харлаа. Тус бүр 6 жигүүртэй серафууд түүний дээд тал зогсоод 2 жигүүрээрээ нүрээ бүтээж хоёроороо хөлөө өвчин хоёроороо нисэж байлаа. Нэг нь нөгөөгөө дуудаж түмэн зэргийн эзэн ариун бүхэл газар түүний алдраар дүүрэн байна гэж байв. Дуудагчийн дуунаар босгоны суурж жирсэн ба тэгэхэд сүм утаагаар дүүрч байлаа. Тэгэхэд би сүрсэн тул надад зовлон ирэг. Яагаад гэвэл би бузар уруултай хүмүүсийн дунд амьдардаг. Учир нь миний нүд түмэн зэргийн эзэн болох хааныг харлаа гэж хэлв. Тэгэхэд серафуудын нэг нь тахилын ширээнээс чимхүүрээр авсан шатаж байгаа нүүрс гартаа барин над руу нисэж ирв. Тэгээд тэр миний аманд хүргэж харагтун энэ чиний аманд хүрснээр чиний бузар булаа авч хаягдаж чиний нүгэл уучлагдлаа гэв. Дараа нь би хэнийг явуулах вэ? Хэн бидний төлөө явах вэ гэсэн эзний дууг би сонсоод би энд бай намайг явуулаач гэж хэлэхэд тэр яв ард олонд үүнийг хэлдэг бай сонссоор бай гэвч бүү ухамсарл үдсээр бай гэвч бүү ойлго энэ ард олонны зүрх сэтгэлийг хатууруулж чихийг нь дүлийн нүдийг нь сохор болгон эс бөгөөс тэд нүдэрээ харан чихээрээ сонсож зүрхээрээ ухаарч эргэж буцсан эдгэрнэ гэв. Дараа нь би эзэн минь хэр удах вэ гэсэнд тэр хариулан хотууд эвдрэн сүйдэж оршин суугчгүй болж орон байр эзгүүрч газар нутг нь юу ч үгүй хоосрох хүртэл үргэлжлэн эзэн хүмүүсийг хол аваач нутгийн дунд мартагдсан газрууд их болон тэнд 1% нь үлдсэн ч түүнийг улаас эсвэл царс мод шиг дахин шатаан түүнийг унахад хожуулн үлдэн ариун үрнэ түүний хожуул юм гэв. Исая 7 дугаар бүлэг. Юдагийн хаан Узиягийн ач Йотамын хүү Ахазийн үед Арамын хаан Резин, Израилийн хаан Ремалегийн хүү Пеканаар Иерусалимийн эсрэг дайдахаар явсан боловч эзлэн авч чадсангүй. Арамейчууд Ефраимд хуарагдан буулаа.
хэмээн Давидын гэрт мэдэгдсэнд Ахаз болон түүний хүмүүсийн зүрх салхинд найг хой мод чичрв. Эзэн Исаяд айлдан чи одоо өөрийн хүү Шиар Яшубын хамт гарч явсан дээд цөөрмийн ус түгээгүүрийн эцэс дэх угаалгын газар руу явдаг төв зам дээр Ахазтай уулзаад түүнд ингэж хэл: Болгоомжтой 50 бай. Ууган буй модны хоёр хожуул болох Резин, Арам болон Ремалиагийн хүүгийн догшин уур хилэнгээс бүү зүрх алд. Учир нь Арам, Ефраим, Ремалиагийн хүү чиний эсрэг мууг төлөвлөж Юдагийн эсрэг очиж тэднийг айлхан сүрдүүлж өөрсдөө хуваан аваад тэдний голд Табилийн хүүг хаан болгон тавья гэж хэлэлцв. Тиймээс эзэн бурхан айлдаж байна. Ийм юм болохгүй бүтэхгүй. Учир нь Арамын тэргүүн бол Дамаск, Дамаскын тэргүүн бол Резин юм. 65 жилийн дотор Ефраим бутарч цаашид ард түмэн гэгдэхгүй. Ефраимын тэргүүн нь Самар бөгөөд Самарын тэргүүн нь Ремалиагийн хүү юм. Хэрэв чи итгэхгүй бол чи үнэхээр цаашид тогтохгүй гэж хэлгээв. Дараа нь эзэн Ахазтай дахин ярьж тийхүү айлдав. Өөртөө бурхан эзнээсээ тэмдэг гуйхтун үхсдийн орон шиг хүн эсвэл тэнгэр шиг өндөр хүсэлт тавь. Харин Ахаз би гуйхгүй эзнийг ч сорихгүй гэжээ. Исая одоо сонсогдсон Давидын гэрээ хүмүүсийн төвчээрийг сорих нь чамд багдаад одоо миний бурхны төвчээрийг мөн сорих гэж байна уу? Тийм учраас эзэн өөрөө чамд нэгэн тэмдэг өгнө. Үзэгтэн нэгэн онгон бүсгүй хүүхэдтэй болж хүүдрүүлээ түүнийг Имануэль гэж нэрлэнэ. Тэр хүү муугаас татгалзаж сайныг сонгохоо мэдэх үедээ Эден болон зүгийн бал идэнэ. Учир нь хүүг муугаас татгалзан сайныг сонгохоо мэдхээс өмнө чиний айдаг хоёр хааны нутагт мартагдах болно. Эзэн Ассирийн хааныг чам дээр, чиний ард түмэн дээр, чиний эцгийн гэр дээр авчрах бөгөөд Ефраим нь Юдагаас тусгаарлагдсан тэр өдрөөс хойш хизээч тийм өдрөө тохиолдож байгаагүй гэв. Тэр өдөр эзэн Египтийн голын аманд байгаа ялаа руу Ассирийн нутагт байгаа зүгээ рүү эсгэрнэ. Тэд бүгдээрээ ирж эзгүй хөндий хавцал цохооны өнцөг бүхэл үүргэний бут болон устай газар бүх газар цууна. Тэр өдөр эзэн Ефратийн чандад орших нутгаас хөлсөлж авсан тонгоргоороо толгойн болон хөлийн үсийг хусаж мөн сахлыг авна. Тэр тонгорго нь Ассирийн хаан юм. Тэр өдөр хүн охин бируу болон хоёр хонь амьд байлгах болно. Тиймээс сүү элбэг болсноос тэр Эден идэх болно. Учир нь нутгийн дунд үлдсэн хүн бүр Эден болон зүгийн бал идэх болно. Мянган мөнгөн шикелээр үнэлэгдсэн мянган үсэн үзмийн ороон ургаж байсан газар бүрт тэр өдөр өргөст хаалгаа үүргэний бот ургана. Бүх газар өргөст хаалгаа үүргэний ботаар дүүрсэн байх учраас хүмүүс энд нум сумтайгаа ирэх болно. Хүрзээр боловсруулдаг байсан бүх толгодын хувьд гэвэл өргөст хаалгаа хийгээд үүргэнээс нь айж та нар тэнд очихгүй. Харин тэр нь үхрийн бэлчээрлэг хондийн талхлах газар болно. Исая 8 дугаар бүлэг эзэн айлцсан нь том хавтан аваад дээр нь жирийн үсгээр олзонд түргэн золиосон турдан гэж бичгтэн. Би дахилж өөрийгөө болон Ибехиагийн хүү Зехирия нарыг гэрчлийн төлөө итгэмжид гэрч болгон өөртөө авна гэв. Ингээд би эмэгтэй иш үзүүлэгчтэй хавтаж тэр жирэмсэлж хүү төрүүлв. Эзэн надад түүнийг Махер шалаал Хашбаз гэж нэрлэл. Учир нь хүүг аав ээж гэж хэлж сурхаас өмнө Дамаскийн эд баялаг Самарын олз Ассирийн хааны өмнө аваачигдана гэв. Цааш нь эзэн надтай дахин ярьж айлдан энэ хүмүүс Шилохын дүлгэн урсгал усыг үл томцорлон Ремалиагийн хүүд болон Резинд баярлаж байна. Ийм учраас одоо үзэгтэн эзэн Ефратийн хүчит их усыг Ассирийн хаан ба агуу алдар хөндийг нь хүртэл тэдний дээр авчрах гэж байна. Тэр бүх сууг хоолой дээгүүр нь халин бүх эрэг дээгүүр нь үерлэнэ. Дараа нь тэр Юдагаар дайран үерлэж хүзүү хоолойд нь хүртэл тулна. Түүний жигүүр дэлгэгдэхэд чиний улсаар дүүрэн Имануэлэ гэв. Эвдрэлцэгтэн хүмүүс минь тарж бутар дэлхийн аслагдсан бүх нутгуудаа чих тавь сэлмээ бүслэгтүн тарж бутар сэлмээ бүслэгтүн тарж бутар төлөвлөгөө сэдэх боловч тэр нь үл бүдэн санал тавивч энэ нь үл тэсэн. Учир нь бурхан бидэнтэй хамт байна. Иймээс эзэн хүчит мутраараа надад айлдан эдгээр хүмүүсийн замаар явахгүй байхыг надад сургасан нь энэ хүмүүсийн хуйлдаан гэж үзэж байгаа бүхнийг хуйлдаан гэж хэлж болохгүй. Тэдний айж байгаа юмнаас бүү дөгш. Та нарын ариун хэмээн үзэх ёстой нэгэн бол түмэн цэргийн эзэн юм. Тэр та нарын айдас байх болно. Тэр та нарын аимшиг байх болно. Дараа нь тэр ариун газар болно. Гэхдээ Израилийн хоёр гэрээг зохиох чулуу бүдрүүлэх хад Иерусалимийн оршин суугчдын өрх болон занг болно. Олон хүн түүнд бүдэрн тэгээд тэд унан химхэрн түүгэрч орохгүй тэд өрхөнд орж баригдана. Гэрчлэлийг боож миний шав нарын дунд хуулийг битүүмжлэх түм Яаковын гэрээс нүрээ нууж байгаа эзнийг би хүлээнэ. Би түүнийг зөвхөлтгүй хайна. Намайг болон эзний надад өгсөн хүүхдүүдийг үзэхтэн бид Сион уулан дээр оршигч түмэн цэргийн эзнээс Израиль өгсөн тэмдэг гайхамшгүйд мөн. Тэд та нарт шивнэн чалчдаг сүнс дуудагчид болон шиднүүдтэй зөвлөл гэж хэлэх үед ард түмэн өөрсдийнхөө бурхнаас асуухгүй гэж юу? Амьд хүмүүсийн төлөө өгсдээс асуухгүй гэж юу? Хууль хийгээд гэрчлэлд анхаарахтун хэрэг тэд энэ үгийн дагуу ярьдаггүй бол тэдэнд гэгээ байхгүй болжээ. Тэд газар сайгүй хэрэн тэнэж дарамтлагдсан өлсөж өсгөөрөө уурлаж дээш хараад хаана болон бурхнаа хараана. Дараа нь тэд газар руу харахад зовлон харанхуй уйтгар өнгийн сүүдэр үзэгдэн тэд харанхуй руу хөөгдөнө. Исая 9-р бүлэг зовлонтой байсан газар нутагт дахин харанхуй болохгүй. Урдын цагт тэр Зебулун болон Нафталийн нутагт
жигшүүрээр хандаж байсан бол дараа нь харь үндэстнүүдийн Галил, Йордны нөгөө талд тэнгисийн хажуугаар сүр жавхлантай болгоно. Харанхуйд алхаж яваа хүмүүс агуу их гэрлийг үзнэ. Харанхуй газарт амьдарч байгаа хүмүүс тэр гэрэл тусна. Та үндэстнийг олшруулан тэдний баяр хөөргийг нь ихсгэн хүмүүс олзоо хуваах үед баярладаг шиг тэд таны оршихуйд ургац хуваан баярлалтна. Учир нь Медианы өдрийн шиг тэднийг дарангуйлагчийн ташуур болох тэднийг дарамтлах буулга мөрөн дээрх дүнгийг нь та эвдэнэ. Тулдаанд цэрэг хүний өмсөн гутал бүрийг цуснд өнхрүүлсэн хувцас бүхнийг галын түлш мэт шатаана. Учир нь бидний төлөө хүүхэд төрж бидэнд хүү өгөгдөн засаглал түүний мөрөн дээр байх болон түүний нэрийг гайхамшигт зөөлөгч хүчит бурхан мөнхийн эцэг инхийн жонон гэж дуудана. Давидын сэнти түүний хаанчлалд шударгаас үнэн зөвийг үеийн үе тогтооход түүний засаглал болон инх хамгаал нь одоогоос үрд мөнхөд байх болно. Дүмэн зэргийн эзний зүтгэл үүнийг хэрэгжүүлнэ. Эзэн Яаковын эсрэг үг илгээв. Энэ нь Израиль дээр бов. Ефраим болон Самарын оршин суугчид зүрхний бардамнал их зангаар инх үе ярьж байгаа бүх хүмүүс мэддэг. Тоосгонууд эвдэр нурсан ч бид гүлгэр чулуугаар дахин барина. Тошлоогийн мод огтлогдсон ч бид хуш модоор орлуулна. Ийм учраас эзэн тэдний эсрэг дайснуудыг нэрзэнээс өдөөн босгох болно. Дорн зүгээс арамейчууд, баруун зүгээс филистчүүдийг явуулахад тэд амаа ангайлган Израилийг залгина. Энэ бүхнээс үл хамааран тэдний уур хилэн эргэхгүй өөрийн мутраа сунгасан хിവэр байна. Учир нь хүмүүс өөрсдийг нь зогсон түүн рүү буцаж иргэдэггүй, түмэн цэргийн эзнийг гэрж хайдаггүй. Тиймээс эзэн Израилаас толгой сүүлийг нь тастаж ганцхан өдөрт алдуу модны иш мөчрийг нь тас огтлно. Толгой нь өтгөс болон хүндэт хүмүүс сүүл нь худал хуурмгийг номлодог иш үзүүлэгч юм. Учир нь энэ хүмүүсийн газарчлагчд нь тэднийг төөрүүлж тэднээр газарчлуулсан хүмүүс нь бодлон самуурдаг. Тийм учраас эзэн тэдний залуусаас ч таашаал авахгүй. Өнчин билвсэн хүмүүсийг ч тэр өрөвдөхгүй. Учир нь тэд бүгдээрээ бурхангүй ба бурууг үйлдэгчд ажээ. Ам болгон мунхаг зүйл ярьж байна. Энэ бүхнээс үл хамааран түүний уур хилэн эргэхгүй өөрийн мутраа сунгасан хിവэр байна. Учир нь бузар муу явдал нь гал мэд шатаж үүргэн болон өргөс бутыг төмөрцдөг. Энэ нь ойн ширэнгийг хүртэл ноцоож дээшээ утаан баган мэт хөөрнө. Түмэн цэргийн эзний уур хилэнгээр газар хуухлагдах бөгөөд хүмүүс галын түлш мэт юм. Хинч ах дүүгээ хайрлахгүй тэд баруун гартаа байгаагаа шүрэн аварч үссэн хിവэрээ тэд зүүн гарт юу байгаагаа идэвч үл цадна. Хүн бүр өөрийнхөө шууны махнаас иддэг. Манасе Ефраим Манасег залгина. Тэд хамтарч Юдагийн эсрэг босно. Энэ бүхнээс үл хамааран түүний уур хилэн эргэхгүй өөрийн мутраа сунгасан хിവэр байна. Исая 10 дугаар бүлэг шудраг бус тогтоолыг тогтоож зөв бус шийдвэр өчгчт нь гаслантай. Ингэснээрээ тэд ядуусыг шудраг явдлаас зайлуулж миний ард түмний үгээгүйчүүдийг үнэн зөвөөс холдуулдаг. Ингэж тэд бэлэвсэн эмэгтэйчүүдийг өөрсдийн олз болгон өнчин хүүхдүүдийг дээрэмддэг. Алсаас ирэх сүрэл ба шийтгэлийн өдөр та нар юу хийх юм бэ? Та нар хэн рүү тусламжгүй зүгтөх вэ? Мөн өөрсдийнхөө алдрыг хаана орхих вэ? Олзлогсдын дунд бүхийн алагдсан хүмүүсийн дунд унахаас өөр юу ч үлдэхгүй. Энэ бүхнээс үл хамааран түүний уур хилэн эрхэхгүй өөрийн мутраа сунгасан хിവэр байна. Миний уур хилэнгийн таяг болох Ассир гаслантай гарт буй саваа бол миний зэвүүцэл юм. Би түүнийг бурхангүй үндэстний эсрэг миний уур хилэн хөдлөсөн ард түмний эсрэг явуулж дээрэмдсэн зүйлийг олзлон тэдний гудамжны шавхаа шалбааг мэд гიშгчих тушаалыг би түүнд өгнө. Хэдийгээр тэр ингэж сэтгэхгүй зүрхэндээ ингэж төлөвлөхгүй боловч олон үндэснийг тасдчин устгах нь түүний зүрх сэтгэлдэх зорилго юм. Учир нь тэр ингэж хэлж байна. Миний ноёд бүгдээрээ хаад биш үү? Калнон Кархемиш шиг, Хамат Нарпад шиг, Самарын Дамаск шиг биш үү? Миний мотрын шүтэнүүдийн хаанчлалуудад хүрсний адил тэдний сийлмэл хөргүүд нь Ерүслим болоод Самарынхаас ч илүү агуу. Би Самар болоод шүтэнүүдэд нь хэрхэн хандсан шиг Ерүслим болон түүний хөргүүдэд хандах биш үү? Эзэн Сион уул болон Ерүслимд өөрийн бүх ажлыг дуусгамагц Ассирийн хааны омог бардам зүрхний үрийг болон хэмсэг байдлын сүр жавхааг би шийтгэн гэж айлдана. Учир нь тэр би өөрийн гарын хүчээр болон мэрэгэн ухаанаараа үүнийг хийсэн. Учир нь би ухаантай. Би ард түмний хил хязгаарыг шилжүүлэн тэдний эд баялагийг дээрэмдэн хүчит хүний адилаар синтез залрагчдыг түлхэн унгав. Шууны үүр мэд ард түмний эд баялагт миний гар хурж орхигдсон үндгийг цуглуулдаг. Нэгний адил бүх газрыг цуглуулан авав. Тэнд жигүүрээ дивж хошуугаа нээн жиргэх нэгэн алга сүх цавчигч хүнд өөрийгөө сайрах уу? Сүх цавчигч хүндээ өөрийгөө сайрах уу? Эсвэл хөрөө өөрийг нь ашиглаж байгаа хүнийхээ өмнө өөрийгөө өргөмжлөх үү? Энэ нь өөрөөр нь далайгчийг эзэмших шийдэм эсвэл өөрийгөө мод биш юм шиг өргөх таягтай адил юм. Тийм учраас түмэн цэргийн бурхан эзэн түүний зоригт дайчид руу доройтуулах өвчнийг явуулж сүр жавхлангийнх нь дор дүрлзэх дүл мэт галыг ноцооно. Израилийн гэрэл нь гал, түүний ариун нэгэн нь дүл болж, түүний үүрэг нь өргөс талгааг нь ганцхан өдөрт шатаана. Тэр түүний шигүү ойн сүр жавхлан үр жимс цэцэрлэг бүгдийг нь устгана. Өвчтэй хүн дороцдгийн адил болно. Түүний ой моддоос үлдсэн моддын тоон хүүхэд бичиж болмоор тун баг байх болно. Тэр өдөр Израилийн үлдгэсэд хийгээд Яаковын гэрийнхнээс хилтэрэгсэд өөрсдийг нь зогссон нэгнийг хизээж дахин түшгэ болж харин эзэнд Израилийн ариун нэгэнд үннээр найдана.
үлдгэсэд Яаковын үлдгэсэд хүчит бурхан руу иргэн Израиль чиний ард түмэн хэдийгээр далайн элс мэт боловч тэдний дундах үлдгэсэд нь иргэн сүрлэн тогтоогдсон бөгөөд зүгээр дүүрэн байна. Учир нь түмэн цэргийн бурхан эзэн тогтоосон сүрлийг бүх нутгийн голд хэрэгжүүлнэ. Ийм түмэн цэргийн бурхан эзэн ийн айлдав. Сионд оршдог миний ард түмэн Египтийн адилаар та нарыг таягаар зохиж та нар руу саваа далааж байгаа Ассириас бүү айхтун. Учир нь тун удахгүй та нарын эсрэг миний зэвүүцэл дуусгар болж миний уур хилэн тэдний сүрэл рүү чиглэгдэн. Түмэн цэргийн эзэн Оребийн хаданд Медианыг зогсон шиг тэднийг ташуурдна. Тэр Египтэд хийсэн шиг өөрийн таягаа далай дээгүүр сунган. Тэр өдөр тэдний дарамтыг мөрнөөс чинь буулгыг нь хүзүүн дээрээс чинь зайлуулна. Таргалснаас болж буулга нь эвдэрнэ. Тэр Аятад ирж Мигроноор дамжин Михмашт нөөцөө хадгална. Тэд давааг даваад бид Геба тоноглох болно гэв. Рама түгшиж Саулын Гибеа зүгтв. Галимын огтоо бүх дуугаараа чанга хашгирцгаа. Анхаарахтун Лаиша хөөрхилтэй Анатото Мадмена зүгтаж Гибимийн оршинд суугчид хорогдох газар хайв. Тэр өнөөдөр Нобт буудлан Сионы охины уул Ерүслимийн толгоц дээр нудраг зангидан занал хийлнэ. Харагтун түмэн цэргийн бурхан эзэн бүх хүчээрээ модны мөчрийг тас завчна. Хэмжээгээр өндөр нь завчигдана. Ихэмсэг хүмүүс басамжлагдана. Тэрээр төмөр сүхээр ширэнг ойг завчиж хүчит нэгний өмнө Ливан унана. Исая 11-р бүлэг Есийн хожуулаас нахиа гарч үндэснээс нь мөчөр ургаж жимс ургана. Эзний сүнс, мэрэгэн ухаан болон ойлголтын сүнс, зөвлөх болон хүч чадлын сүнс, эзнээс эмээхүй болон мэдлэгийн сүнс түүн дээр оршино. Түүний таал нь эзнээс эмээхүйд оршдог. Тэр өөрийн нүдэнд үзэгдснээр шүүхгүй, чихэндээ сонсогдсноор шийдвэр гаргахгүй. Гагцхүү үнэн зөвөр ядуусыг шүүж, газрын зовгчдод зориулан шудрах шийдвэр гаргана. Тэрээр амныхаа саваагаар газрыг дээлдэж, уруулынхаа амьсгалаар хилэнцнийг ална. Тэр зөвхт байдлыг бүслэхийгээрээ итгэмжит байдлыг бэлхүүсээрээ бүслэнэ. Чон хургтай хамт амьдран ирүүс ишигтэй хамт хэвтэж туглыг залуу арслантай хамт тижээж бяцхан хүү тэднийг удирдна. Үнэ болон баавга бэлчээж тэдний үр зулцгнууд нь хамт хэвтэж арслан өхөр шиг сүрэл идэнэ. Нялх хүүхдүүд наж могоон нүхний дэргэд тоглож балчир хүүхэд хорт могоон үүрэнд гараа хийнэ. Тэд миний бүх ариун ууланд хорлохгүй устгахгүй учир нь далайн усаар дүүрдэг шиг дэлхийн эзний мэдлэгээр бэлхэнэ. Тэр өдөр Есийн үндэс ард түмний туг мэт босож үүнийг тойрон үндснүүд цуглаж алдарн түүний амрах газар болно. Тэр өдөр эзэн Мутра 2 дахь удаага дахин сунгаж Ассир, Египт, Патрос, Куш, Илам, Шинар, Хамат болон далайн арлуудаас өөрийн ард түмнээс үлдсэн үлдгэсдийг буцааж авна. Тэр үндэснүүдийн төлөө тугийг өргөн газрын дөрвөн зүгээс Израилийн цөлөгцсөн хүмүүс Юдагийн бутрагсдыг цуглуулна. Ефраимын атаархал арилан Юдагийн дайснууд тас цохигдно. Ефраим Юдад атаархахгүй бөгөөд Юдаан ч Ефраимд дайсагнахгүй. Тэд баруун зүг дэх Филистийн намдор газрыг довтлон тэд хамтдаа дорны хүүгүүдийг дээрэмдэж Идом ба Моб дээр гараа тавин Аммоны хүүгүүд тэдний иргэшээлд орно. Эзэн Египтийн далайн хоолойг бүрэн хатааж халуун салхиараа үлээлгэн Ефратийн дээгүүр мутраараа даллан хүмүүс шаахаагаа тайлахгүйгээр түүнийг гатлах болтол нь 7 хэсэг хуваана. Израильчууд Египтийн нутгаас гарсан өдөр тохиолдсон мэт түүний ард түмнээс үлдсэн хүмүүст Ассириас ирэх их зам бий болно. Исая 12 дугаар бүлэг. Тэр өдөр чи ингэж хэлэх болно. Эзэн минь би танд талархал өргөе. Та надад ууралсан хэдий ч уураа татаж намайг тайвшрууллаа. Үзэгтэн бурхан бол миний аврал, би итгэн айхгүй. Эзэн бурхан бол миний хүч ба миний дуу, тэр миний аврал болов. Тэгээд та нар авралын хутгаас баяртайгаар ус татна. Тэр өдөр та нар ингэж хэлэх болно. Эзэнд талархлыг өрг. Түүний нэрийг дууд. Түүний үйлсийг хүмүүсийн дунд мэдэгд. Түүний нэр өргөмжлөгдсөнийг тэдэнд сануул. Гайхамшиг зүйлсийг хийсэн эзнийг магтан дуул. Энэ бүхний газар дэлхийд даяар мэдүүлэхтэн Сион суугчдаа чанга дуугаар баясан хашгирахтэн учир нь та нарын дунд байгаа авгаа нь Израилийн ариун нэгэн юм. Исая 13 дугаар бүлэг. Амозын хүү Исаягийн үтсэн Вавилоны тухай зун нүцгэн толгодын дээр туг босгож дуугаа өндөрсгөн гараад өгч тэднийг ноёдын хаалга руу оруул. Би өөрийн уур хилэн гүйцэтгүүлэхийн тулд өөрийн ариусгагдсан нэгэнд тушаал өгсөн. Миний өргөмжлөл дотор баясдаг өөрийн хүчрхэг дайчдыг дуудав. Олон хүний хөл үүмээ мэт уулсын дээрх нүсэр их чимээ шууган хамтдаа цугларсан үндэснүүд хаанчлалуудын үүмэлдэг хасар их чимээ шууган түмэн цэргийн эзэн тулаанд цэргүүдийг цуглуулж байна. Тэд алс холын орноос тэнгэрийн хязгаараас ирж байна. Эзэн ба түүний зэвүүцлийн зэвсэг бүх газрыг устгахаар ирж байна. Эзний өдөр ойрхон учир өөлгтөн төгсөчд нэгнээс сүрэл мэт ирж байна. Түүнээс хүн бүрийн гарын сударч зүрх нь хайлна. Тэд айж түгшин өвчин зовлон тэднийг барина. Тэд төрөх гэж буй эмэгтэй шиг тарчлан тэд балмагдан бие биеэ
харж царайн дүрлсэн шатны үзэгтэн газрыг хоосруулж түүний доторх нүгэлтнүүдийг устгах аимшигтай уур хилэнгээр бадарсан эзний өдөр ирж байна. Тэнгэрийн одод болон одны ордууд гэрлээ өгөхгүй бөгөөд мандах наран харанхуйлж сар гэрлээ тусгахгүй. Бузар булаа явдлынхын төлөө ертөнцийг нүглийнхэн төлөө хилэнцнийг би шийтгэн. Би ихэмсэг хүмүүсийн дээрэнгүй зан гис суулгана. Хэрцгий догшин хүмүүсийн бардам занг басамжлана. Би хүнийг цэвэр алтнаас ч илүү үнэтэй болгон хүндрэлтнийг оферийн алтнаас ховор болгоно. Би тэнгэрийг донслохын төм зэргийн эзний шатаж буй уур хилэнгийн өдөр түүнийг уурлахад газар байрнаасаа чичрэн хүмбэр хөөгдсөн бүхэн гөрөөс эзэнгүй хонимит өөрийн хүмүүс руугаа эргэж төрлөх нутаг руугаа зүгтэн олдсон хүмбүрийг жадалж олзлогдсон хүмбүрийг нь сэлмээр хороо нялхсыг нь өөрсдийнх нь нүдний өмнө химх чулуудан орон байрыг нь тонож ихнэрүүдийг нь хүчирхийлэн үзэгтэн би мөнгийг үл тоогч алтыг үл таашаагч медичүүдийг тэдний эсрэг хөдөлгөн тэдний нум залуусыг хяаруулан хевлээд байгаа үрсийг ч үл өршөөн тэдний нүд нь хүүхдийг ч инэрэхгүй хаанчлуудын чимэг халдээчүүдийн бахархлын алдар болсон Вавилон нь бурхан Содом Гоморог унагсан шиг унана. Үеийн үед хизээч тэнд хүн оршин сууж амьдрахгүй, тэнд арабууд майхнаа барихгүй, хончид сүргээ отлуулахгүй, харин тэнд цөлийн амьтад л хэвтэн тэдний байшингууд шар шуугаар дүүрч тэнд тэмээхэр бол амьдарч сагсгар ямаанууд тоглоно. Тэдний бэхэлсэн цамхгуудад цөөвөр чон уйлж баян тансаг харштан чононцор үүрлэн. Тэр цаг ойрхон тэр өдөр удахгүй ирнэ. Исая 14-р бүлэг эзэн Яаковыг өргөдөн Израилийг дахин босгож тэднийг төрлөг нутагт нь суурьшуулна. Дараа нь харин хүмүүс тэдэнтэй нийлж Яаковын гэрт нэгдэнэ. Хүмүүс тэднийг өөрсдөөтэйгээ хамт авч өөрсдийн газар тавьчихна. Израилийн гэр тэднийг эзний нутаг дэх өв мэт зарц шивгчэд болгон эзэмшнэ. Өөрсдийг нь олзлогсдгийг тэд олзлон авч дарлагчдыгаа тэд захирах болно. Тэр өдөр эзэн зовлон өөмэн самуун боолчлын хүнд хүчээр албанаас чамайг чөлөөлөн амраахад чи Вавилоны хааны эсрэг ийм шог дуулна. Дарангуулагчийн төгсгөл ирв, түүний уур хилэн эцэслэв, эзэн хилэнцний тайгийг захирагчдын очир тайгийг хугалжээ. Тэр тасралтгүй цохих уураараа ард түмнүүдийг цохиж, зогсолтгүй мушгих хилэнгээрээ үндснүүдийг захирав. Бүх газар амарч, анир чимээгүй болж баяр баясгалангийн уухайг хадаана. Нарснууд ч Ливаны хуш модод ч хүртэл чамд баярлаж, чамайг унснаас хойш биднийг цавчхаар хэн ч ирэхгүй гин. Доороос үхсдийн оронч чамайг ирэх үед чинь уулзах гэж хөөрнө. Тэр чамд зориулан үхсдийн сүнснүүдийг болон газрын бүхэл дээдсийг сэрэн үндснүүдийн бүх хаадыг сентинүүдээс нь босгоно. Тэд бүгд чамд хариулан чи ч бидэн шиг сул дорой болсон, чи бидэнтэй адил болсон. Чиний бүх жавхлан чиний босоо ятхын дуу үхсдийн оронд доош буулгагдав. Чиний доор үт тархан орхойнууд чиний бүтээлэг болно. Аяа үүрийн хүү Гэлбат цолбон чи яаж тэнгэрээс унваа? Үндснүүдийг дордуулагч чи газар таягдлаа. Учир нь чи зүрхэндээ би тэнгэр рүү гарна. Би бурхтын оддын дээр сэнтигээ босгоно. Би умардын хамгийн чандад чуулганы уулан дээр заларна. Би үүсийн орой дээр гарна. Би өөрийгөө хамгийн дээд нэгэн шиг болгоно гэсэн. Гэвч чи үхсдийн орон руу нүхний хамгийн гүнд хүртэл хаягдан чамайг харсан хүн бүр гайхан мэлнэрч дэлхийг донслохон хаанчлуудыг чичрүүлсэн хүн энэ мөн үү? ертөнцийг цөлмөт болгон хотуудыг нь боснуулсан хоригдлуудаа гэрт нь харихыг үл зөвшөөрсөн хүн энэ үү гэцгэн. Үндснүүдийн бүх хаад алдар дотор өөрийн булшиндаа хөвтөж байна. Харин чи жигшигдсэн гişүү мэт хүл гიშгэгдэх хүүр мэт сэлмэн цийчүүлж нүхний чулуунууд руу явах хүмүүсийн бүтээлэг шиг булшнаасаа хаягдав. Чи газар нутгаа сүйтгэж ард түмнээ устгасан учраас тэдэнтэй хамт булшинд нэгдэхгүй. Бузар муу гүйлдэгчдийн үр удам дахин хизээж дурсагдахгүй байх болтугай. Эцүүдийнх нь буруугаас болж хүүгүүдд нь цаазын тавцан бэлтгэхтэн. Тэд босож газрыг эзэмшиж ертөнцийн гадаргыг хотуудаар дүүргэх ёсгүй. Би тэдний эсрэг босно гэж Түмэн Цэргийн эзэн айлдаж байна. Мөн Вавилоноос нэрийг нь болон амьд үлдгэсэд үр удам ба хойч үеийг нь устгана гэж эзэн айлдаж байна. Би түүнийг зарааны эзэмшил усны намаг болгож устгагч шүүрээр цэвэрлэн гэж Түмэн Цэргийн эзэн айлдаж байна. Түмэн Цэргийн эзэн тангархлан үнэхээр миний бодсон хэрэг биелж миний төлөвсөн ёсоор үйл бүтнэ. Би Ассирыг өөрийн нутагт устган өөрийн уулан дээр гიშгэнэ. Тэгэхэд миний буулгыг тэднээс авч дарамтыг нь тэдний мөрнөөс зайлуулна. Энэ бол бүх дэлхийн эсрэг тогтоогдсон төлөвлөгөө. Энэ бол бүх үндэстний эсрэг сунгагдсан мотор юм. Учир нь Түмэн Цэргийн эзний төлөвлөсөн зүйлийг хэн өөрчилж чадах вэ? Түүний сунгасан моторыг хэн буцааж чадах вэ гэв. Ахаз хааны нас барсан жил энэ зүүн ирлээ. Бүх филистичүүдээ та нарыг жанжигчийн ташуур хугарлаа гэж бүү баярлагтан. Учир нь могоон үндэснээс хорт могоо гарч ирэх бөгөөд түүний үр жимс нь нисэгч галт могоо юм. Үгээгүй гуйлагчин идэж ядуус аюулгүй амгалан хэвтэн. Би чиний үндсийг өлсгөлөнгөөр хүүлэн үлдгэсэд чинь ингэж алагдан дааман хаалга минь уйлгтэн хотуудаа зүрхрэн уйл. Филистичүүдээ та нар бүгдээрээ сарниж алга бол. Юу гэвэл умардаа сутаа ирж байна. Түүний игнэнд бадарчин алга. Тэгвэл тэр харийн элч нарт яаж хариулах вэ? Эзэн Сионы сүрийг тавьсан. Түүний ард түмнээс зовж зүдрэгсэн. Түүний дотор хорогдох байр хайна. Исая 15-р бүлэг Мобийн тухай зөв. Мобийн ар шөнөөр устгагдан сүрсэн байна. Мобийн кир шөнөөр
устгагдсан сүрсэн байна. Тэд гашуудан уйлахаар сум Дивон руу мөргөлийн өндөрлгүүд рүү гарав. Моб нь Небо болон Медебагийн төлөө уйлав. Хүн бүрийн толгой нь халдсан бөгөөд сахлаа усжээ. Тэд гудамжинд таар өмсөж дээвэр дээр болон талбай дээр хүн бүр цөрхрөн уйлалдаж нулим сунгана. Хишбон, Илиала мөн уйлж тэдний дуу Яхаз хүртэлх бүхэл замын турш сонсогдно. Тийм учраас Мобын зэвсгэлсэн эрс чангаар уйлалдан сэтгэл нь дотроо төгшин. Мобын төлөө миний зүрх хашгирна. Түүний орогдлууд нь Зоор, Иглат, Шилишия хүртэл зүгтэн. Тэд Лухитийн билээр уйлалдан өгсөж сүрэл мөхөлдөө гашуудан Хоронайм руу одох зам дээр тэдний шаналх уйлаан ихсэн. Нимримийн ус ширгэн өвсөн гандаж нялх ногоо өвхөж ногоон юм юу ч үгүй алга боллоо. Ийм учраас тэд олж нөөцлсөн баялгаа Арабимын горих руу зөөн. Тэдний шаналлт дуу Мобын нутгийн эргэн тойронд цуурайтаж тэдний уйлаан нь Иглаймд бүр Бээр Илимд ч хүрсэн. Учир нь Димоны ус цусаар дүүрв. Би Димонд уй гашууг нь нэмж Мобын орогдлууд ба тэр газарт үлдгэсэд дээр арслан авчирна.